Хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцогчдын бүртгүүлэх заавар. Алхам 1. Монголын хөрөнгийн бирж хувьцаат компанийн хувьцаа эзэмшигч та хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцохоор бүртгүүлэхдээ хурал.MSE.mn вэб сайт руу интернет хөтөч ашиглан орно. Алхам 2. Цахим бүртгэл хэсэгт дарж гарч ирсэн цонхонд өөрийн мэдээллийг оруулна. Үүнд овог нэр, регистрийн дугаар, гар утасны дугаар, имэйл хаяг, иргэний үнэмлэхний зураг. Хэрэв та итгэмжлэлээр оролцож байгаа бол энэ хэсэгт итгэмжлэлийн зургийг оруулна. Бүх цонхонд мэдээллээ үнэн зөв оруулсны дараа илгээх товчинд дарснаар хүсэлт илгээгдэнэ. Алхам 3. Бид таны хүсэлтийг нягтлан шалгаснаар 151 тэг 9 дугаараас системд бүртгүүлсэн таны гар утсанд баталгаажуулах мессеж илгээх ба ингэснээр таны ирц бүртгэл амжилттай баталгаажиж хувьцаа эзэмшигчдийн хуралд оролцох эрх нээгдэнэ. Хурал хуралдах өдөр цаг 2023 оны 4-р сарын 28-нд 9 цагаас. Хурал хуралдах газар Улаанбаатар хот, Сүхбаатар дүүрэг, 8 дугаар хороо, Ерөнхий сайд амрын гудамж 15 хаягт байрлах Best Western Premier туушин зочид буудлын соёмбо танхим. Бүртгэлийн өдөр 2023 оны 4-р сарын 7. Утасны дугаар 11 31 37 47 гэж залгаад дотуур утасны 31 12, 31 13, 31 11 гэсэн кодуудаас хийж холбогдоорой. Мөн 88 9 59 50 дугаарт залгана уу. Хэрэв та дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 11 31 37 47 утсанд залгаад дотуур утасны 31 12 кодыг хийнэ үү.